Монгол Ардын нам хүний эрхийг хамгаалах, хууль эрх зүйн орчныг сайжруулах, за олон улсын хүний эрхийг өндөр түвшинд хамгаалдаг хөгжилтэй улсуудын түвшинд хүрэх томоохон зорилтыг бол эрх баригч намын хувьд гаргаж байгаа. Өнөөдрийн байдлаар яг эрх барьж байгаа улсын хүчин за цогцоор нь буюу Монгол улсад хэрэгжиж байгаа хууль эрх зүйн орчныг бүхлээр нь судлаад тэнд байгаа хуулиудад байгаа заалтууд нь хүний эрхийн зөрчлийг хэрхэн яаж үүсгэж байна вэ гэдгийг шинжилж гаргаж ирж байгаа анхны тохиолдлоо гэж бид бол үзэж байгаа. Монгол улс ардчилсан өөрчлөлт шилжилтэн шилжснээс хойш 30 гаруй жилийн хугацаанд хүний эрхийн асуудлаар олон талын хурал, зөвлөгөө, тодорхой арга хэмжээнүүдийг хийж ирсэн. Голдуу гадны байгууллагуудын санаачлалаар хийгдэж ирсэн байдаг. Гэхдээ яг бодиттой үр дүнгууд гарч ирснэг үл мэдээж хэрэг дэвшил үр дүнгууд гарч ирсэн. Хүний эрхийн талаарх ард иргэдийн ойлголт нэмэгдэж байсан. Гэхдээ энэ бүгдээс орхигдож хаягдсан нэг зүйл байгаа нь хууль эрх зүйн орчин. Хууль эрх зүйн орчноо цаг тухай бүрд нь сайжруулж, шинжилж авч явж чадаагүй байна гэдэг дүгнэлт бол эндээс бас тодорхой гарч ирж байгаа.